Энд би эзэн мэт. Яруу найрагч Б Ариун санаа. Тэр холын аниргүй дургасан өвс сэтгэл хавж хөндүүрлээд тэнд хайрын үнэрч үгүй зөн совин салхи мэт сэвэлзэн амьсгал сэтгэх бүхэн надтай амин хүүгээр холбогдож агаарын цэнгэг оршин байваас энд л би эзэн мэт. Он цаг өртөөлөн ирж буцахын учиг доргалордож олон олон амь цусарчийн хөлд өргөдөн голгогдож оржилонгийн их нүргээнд бадарчилж явхад олж таньсан омойтол надад ухаарал өгч энд авчирсан юм. Энгэрт нь нүдэлсэн дэлтэн үнэн цөхөрч амарлахад эрхэмсэг оршихтон уулас манан гуниган арчих шиг элэгэн нөмөрч намартай ханьсан шууд нисэж одоход ээж минь хөтөлж алхсан гэгээн өдрөөс энд ирсэн юм. Нугад тайгын эрвээхэй эргэх ямархан амгалан болохыг ажиж тайгад мод өвгөрч тасхийх чимээг жил сарын урсгал гэж нартаж шивнэж жаргадмаар хөнгөн гуниг хайр горьдож тархинд дэлгэрсэн ухаарал үнэнийг олж өнөөдөрт ирсэн юм. Зүггүй хонгор энгэр дүшин эрхлэж уруулааран амталсан эндүү дураараа урссан өчигдрийн өчигдөр талархнам зүйл бүрээр сорж өөрийгөө олоход тусалсан дэврүүн гэгээн орон зайд дасан дасаар гэрэлтэнэ.